Ардын намын мөрийн хөтөлбөр сүүлийн 8 жилийн хөтөлбөр дээр бол бид нар дүн шинжилгээ хийж байгаа. Хамгийн бодтой харагдж байгаа зүйл бол амжиргаа унцлаа. Амжиргаа унцлаа. Үнэхээр одоо бүх хүн зээлийн хөөгтөлч чадхаа болж эхэлсэн. Ямар ч мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийн үнэр алгаа ядаж бизнес хийж байгаа зарим нэг хүний амнаас гарч болох шүү дээ. Миний бизнес болж байна гэж. Тэр алга. А нөгөө талдаа дунд шатны төрийн дарамт бол хавтгаарсан. Дарамт нь ихсэв. Татварын дарамт, зээлийн дарамт, өрийн дарамт, хяналтын дарамт, удирдлагын дарамт гэх. Тэгэхээр энд бол зүгээр яах вэ? Тоон үзүүлэлтээр тодорхой юм ярих л баг. Гэхдээ хамгийн гол зүйл бол амьдралын чанарыг дээшлүүлнэ гэж хүчээ нэгтгсэн улсууд харамсалтай амьдралын чанарыг алдчихлаа. Дундаж давхрах алдцсан. Бид бол дундаж давхрах орлогоороо амьдарч болдог хүмүүсийн тухайл зориг төвшүүлдэг нам ийм итгэл үнэмшилтэй. А харамсалтай нөгөө төлөлт халамжи хатгаарсан бодлого бол дундаж давхрахыг алдцсан. Одоо бол хүмүүс хүлээж байгаа халамж авч байна. Тэрийгээр амьдарч байна. Үнэн. А гэхдээ тэгж байгаа хүмүүсийн бод хэлж байгаа зүйл бол ингэж амьдрмааргүй байна л гэж. Би итгэл төгс ажил хийж амьдрмаар байна. Хүүхдийн 100 мянган төгрөгөө хүлээгээд тэрийгээр амьдарч байгаа хүмүүс зөндөө байна. Сарынхаа цалингийн зээл авсан тэрийгээр төлөнгөө амьдарч байгаа хүмүүс зөндөө байна. Тэ. А харамсалтай үнэ алдсан. Жишээлбэл одоо 6 жилийн өмнө 80 мянган төгрөгөөр 10 литр бензин хийгээд 2 тор хүнсээ аваад гэртээ ордог байсан бол өнөөдөр 170 мянган төгрөгөөр тэрийг чадахгүй. Ингэж үн алдсан байна, инфляц алдсан байна, ханшаа алдсан байна, орлого алдсан байна. Тийм учраас бол мөрийн хөтөлбөрийг бид нар бол бодтоо дүгнэнэ, дүгнэнэ. Гэхдээ энд чи нэг одоо худаг байх гэжсэн хийгээгүй юм байна гэж хэлэхээс илүү бид нар яг хүмүүсийн амьдрал яав, Монгол улсын өрийг яав гэдэг асуулт. Монгол улсын өр бол таазад аваа явцсан. Монголын хямрал бол өрн дээр ирнэ. Тэгэхээр бид нар бол нөгөө илүү парламент төслөлттэй болъё. Илүү төрийнхөө бодлогыг засъя гэдэг байгаа нь тэр. Энэ өрнөөс л гарах хэрэгтэй. Харамсалтай өрнөөс гаргана гэж 16 онд ялсан нам өнөөдөр өрийг 3 дахин